Өрөөн хот нь Монгол улстай нээлттэй хамтын адлаг явуулдаг чухал боомтын хотын хувьд газар жүйхийн давуу байрлал болон чанартай эмчилгээний нөхцөлд түшиглэн Монгол улсын иргэдэд мөргөжлийн шуурхай, үр ашигтай хил дамнасан эмчилгээний үйлчлэг үзүүлж байна. Орой хотын ардын эмнэлэг, Орой хотын Монгол хятад эмнэлэгт Монгол хятад хос хэлтэй мэргэжилтэн эмч совилогчид ажилладаг. Монгол улсын өвчтөнүүд чаг авах бүртгэл, үжүүлэг онцлог, эм авах, хэвтэн эмчлүүлэх бүх шатанд хөлний саатгүй үйлчилэг авах боломжтой. Үйлчилгээний уулгыг дараах байдлаар танилцуулж байна. Монгол улсын иргэд Орой хотын ардын эмнэлэгт эмчлүүлэх үйлчилгээний үйл явц. Монгол улсын өвчтөнд гадаад паспорт болон бусад хүчин төгөлдөр бичиг баримтаа аваачин эмнэлэгт шууд үжүүлэх боломжтой. 1. Яаралтай тусламж ногоон сувгийг ажилуулж, хүнд болон яаралтай тусламж шаардлагатай өвчтөннүүдийн эмчлэг үйлчилгээг баталгаажуулна. 2. Давуу мэргэсэн талхууд Монгол улсын өвчтөннүүдийг тогтмол хүлээн авна. Орой хотын ардын эмнэлгийн зүрх судасны тасаг, яс үе мөчийн тасаг, хятад уламжлалт анагаах ухааны тасаг зэрэг шилдэг мэргэжлийн тасгууд Монгол улсын иргэдийн төгөөмөл өвчин болон архаг өвчний эмчилгээг тогтмол хийж байна. Үүний жирэгч үн төлбөргүй нүдний болор солих мэс жаслаар хараа сэргээх зэрэг нийгмийн сайн үйлсийн эмнэлгийн төслүүдийг тогтмол хэрэгжүүлдэг. Холбоо барих утас тэг тэг 86 тэг 4 7 9 7 5 3 5 2 1 7. Монгол улсын иргэд Оройн хотын Монгол хятад эмнэлэгт эмчлүүлэх үйлчилгээний үйл явц. 1. Гадаадын өвчтөнд зөвхөн паспорт ашиглан чаг авах бүртгэл, үжлэг онцлог, хэвтэн эмчлүүлэх боломжтой. 2. Монгол улсын тархба судлалын онцлол, мэдээлэл тулгуурлан наривчилсан эмчилгээний үйлчлэг үзүүлнэ. Манай эмч нар өвчтнийг наривчилсан үжилгээний үндсэн дээр хувийн онцлог тохирсон онцлог, эмчилгээний төлөвлөгөө боловсруулж, Монгол болон Хятад уламжлалт анагаах ухааны эмчилгээний аргыг ашиглан Монгол улсын өвчтний архаг өвчнийг эмчилж байна. 3. Монгол улсын өвчтөнүүдэд зориулсан утасны зөвлөгөө, лавлагааны сувгийг ажилуулж байна. Тус ажлыг эмнэлгийн удирдах багийн гишгүүд хариучин ажиллаж байна. Холбоо барих хүн Жан Хүүжая, утас 150 48 90 15 60.